Гүнжтэй өртөө эрүүл амттан гүт чагнаг. Дөрөв төрлийн жимсний амттай Poco Ice. Нэвтрүүлгийн ивент гэж гурван төрлийн амттай Alibi өрмөнцөр. За дараагийн авьяаслаг найзгаа хүлээ авцгаая. Сэнүү найзаа. Сэнүү. Чамайг хэн гэдэг вэ? Гэгээлэн. Хэдэн настай? 7. За гурван найзтай ямар авьяас үзүүлэхээр ирсэн бэ? Дуудах уу? Дуудах. Шүлэг унших уу? Уншина. Унсах таалах уу? Таалах. За тэгвэл гурван найз нь эхлээд дууг нь сонсъё. Аюун бэлхийн алтан төлхөр ном ном уншаарэ номны нөхөр болоорэ ном ном уншаарэ номны нөхөр болоорэ ном ном уншаарэ номны нөхөр болоорэ айны зам дотны нээс амдлын зам бэрэн багш ном ном уншаарэ номны нөхөр болоорэ ном ном уншаарэ номны нөхөр болоорэ ном ном уншаарэ номны нөхөр болоорэ. Баяр хүргэе. Манай нэг зэрэгтэй чангад дуугаар шүлгэн уншаарай заяо. За. За одоо шүлгийн сонсъё. Гэр бол өгөө минь гэртээ уудам тал эмээ минь гэртээ цэлбэг тэнгэр аа минь гэртээ оногор бол ээж минь гэртээ гэрэл дор ах минь гэртээ ургаа мод эгч минь гэртээ гоёхан цэцэг дүү минь гэртээ бүжин дуулаа би өөрөө ганган эвгээ. Баяр хүргэе. Чамд дуу шүлгийг хэн зааж өгсөн бэ? Манай багш. Тэгвэл багштай бас гэр бүлийнхэндээ хандаад мэдчилгээ төвшүүлээч. Гэр бүлтэй хайртай шүү. За одоо тэгвэл гурлаа найзынхаа онцгойг таах уу? Гэгээ. Машин дээр мөнгө аяг тэр юу вэ? Сар. Зөв. Өөр онцгой байгаа юу? Бага. За. Өөхөн мөнгөх арас хэсэгээ тэр юу вэ? Хэн? Зөв. Имэ. Дахиад онцгой байгаа юу? Байхгүй. За, нэг маань аяслаа үзүүлээ дууссан уу? Дууссан. За, тэгвэл бүгдээрээ аяслаг найзыгаа тоглоомын болондоо уйрцгаая. Тоглоомын болондоо тавтай морил найзуу да. Чи бэлэн үү? Бэлэн. Азын хөрдийг эхлүүлцгээе. Азын хөрд маань эргэлдэж байна. Хаттай сайн сонсороо заяо. За. Цас ямар өнгөтэй байдаг вэ? Цагаан. Баяр хүргэе. Найз манаа сүлтэндээ амжилттай хариулсан болохоор бэлэгтэй та хоёроогөө шилжиж байна. Бэлэгтэй та эхэлж байна. Таагаа харцгаая. Бэлэгтэн дээр 1-10 хүртэл таанад гарч ирж байна. Таа болгоны ард бэлэг байгаа шүү заяа найзаа. За. Дуртай таагаа хэлээрэй. 4. Найз манаа 4-ийн тааг сонголоо. Юу агаалаа? Oh, kiss me. Гатаа чихэр. За найзтаа бас авьяасаа амжилттай үзүүлсэн болохоор нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчийн гарын бэлгийг гардуулж байгаа шүү заяа. За. За баярлалаа. Нэсвэн тоглоомын үеийг амжилттай давлаа. Найдтай сайн сайхан бүхнийг хүсэн ирэй. Баяртай. Баяртай.